Монгол сэргийлэгч элбэгд орж олоод бизнесийн дээд хэмжээний уулзалт 2015 чуулга уулзалтад оролцогчд Эрдэнэ хотын очин Эрдэнэ түлхүүрийн шинэ бүтээн байгуулалт болоод засайлуулах үйлдвэрийн өргөтгөлийн нээлтийн үйл ажиллагаанд өнөөдөр оролцож байна. Ийхүү өргөтгөл хийснээр Эрдэнэ түлхүүр 37 жилийн түүхэнд анхудаа үйлдвэрлэлийнхээ үйл ажиллагаа бүтээгдэхүүн хүчин чадлыг 20-25%-аар нэмэгдүүлж байгаа юм байна. Тус үйлдвэр 26 сая тонн хөдөр боловсруулдаг байсан бол өргөтгөл хийснээр хүчин чадал 6 саяар нэмэгдэж 32 сая тонн болж зэсийн байжмал 517 мянган тонн байсан бол өргөтгөл хийснээр 13,000 тонноор нэмэгдэх юм байна. Инснээр үйлдвэрийн өөрийн орлого 1.3 их найт өргөв байсан бол 250 тэрбум төгрөгөөр нэмэгдэх боломжтой болж байгаа юм байна. Энэ талаар Эрдэнэ түлхүүрийн хөгжлийн асуудал хариуцсан намхан юм боо бизнесийн дээд хэмжээний улс 2015 чуулга улсад оролцож ихтгэл тавих үеэрээ мэдгдсэн юм а. Эрдэнэ түлхүүр бол үнэхээр Монголын нийгмийн уул уурхайн салбарыг тэргүүлэгч компани. За энэ жил бол 2014 онд бид нар топ аж ахуйн нэгжт орсон. Сая одоо ихтгэлээр би хэлсэн. Тэгвэл 462 тэрбум төгрөгийг улсын төвлөрсөн болон орон нутгийн төсөвд өгсөн байгаа. 13 онд бол 520 тэрбум төгрөг өгсөн. Тэгэхээр энэ бол ерөөсөө нийгмийн хариуцлага илтгэж байгаа том үзүүлэлт гэж ойлгох хэрэгтэй. За ер нь яг бид нар энэ жил бол 14 онд 26.1 сая тонн хөдөр олборлож исэн бол одоо маргаашийн нээлтэн дээр бол 6 сая тонноор хөдөр олборлохоор ингээд нэмэлтээр хөлөө олборлохоор өргөтгөлөө хийсэн байгаа. Тэгэхээр нийтдээ 32 сая тонноор бол цаашдаа бол ажиллана. Тэгэхээр яагаад одоо өргөтгөж байна гэхээр зэрэг бид нар нөгөө гадаад худалдааных экспортын хэмжээг одоо багасгахын тулд энэ одоо өргөтгөх асуудлыг хийж байгаа. Яагаад гэвэл манай уул уурхайн одоо геологийн нөхцөл хүндэрсэн. Дээрэс нь хүдэрдэх зэсийн агуулга бол багасж байгаа учраас 0.10 оронд 0.54 байсан бол одоо бол 0.47 болсон байгаа. Тэгэхээр энэ бол өөрөө ингээд одоо багасж байна гэсэн агуулга багасахаар экспортын хэмжээ багасна. Тийм учраас ерөөсөө экспортын хэмжээг зэсийн байжмлынхаа хэмжээг тогтмол барихын тулд энэ 6 саяын өргөтгөлийг хийж байгаа. Тэгвэл бол мэдээж нөгөө талдаа одоо ажлын байр нэмэгдэн, борлуулалт нэмэгдэн, олон ачаал бүгдэлтэй л доо. Мөн чуулга улсад дээр шарын гол хөвцөт компани болоод Монгол Самок Логистик компани удирдлагууд санамж чичгт гариу үсэх зурсан юм. Инснээр бүгд наймдах Солонгос улс руу нүүрс тээвэрлэх туршилтыг эхлүүлэх болж байгаа юм а. Шарын гол компани гүйцэтгэх Захирал Батбаатар хийж хэрэгжүүлж байгаа ажлууд болоод цаашдын зорилгын талаар чуулга улсад оролцож илтгэл тавилаа. Ойрын хугацаанд бол ойрын дунд хугацаанд бол ерөөсөө 2 сая тонн нүүрс олборлох төлөвөө зорилт тавьж гэн цаашдаа бол улам хэлэх боломжтой. Гэхдээ яг одоогийн байдлаар бол бид нар байгаа зах зээл боломжоо бас хараад энэ төвчлөв боломж юм уу гэж үзэж байгаа. Тэгээ ер нь бол бид нар 2 жилийн өмнөөс ажиллаа эхлүүлээд энд манай одоо Европын сэргийн босоо хөгжлийн банкны төлөөлөгч Паул Фермес гэдэг хүн сууж гэн бид нар бол нодлон бас сонины хэвлэлээр унссан байж магадгүй. Бид нар EBRD-гаас 10 сая долларын зээл аваад энэ зээлийн мөнгөөр бол угаах баяжуулах үйлдвэрийг санхүүжүүлэх, түүнээс гадна одоо энэ төрөнд дурдсан макро төлөвч гэдэг үйлдвэрийн өргөтгөл одоо энэ асуудлуудыг санхүүжүүлэхийг шийдвэрлэх зорилгоор ингэж хамтарч ажиллаж байгаа. Тэгээд манай энэ макро үйлдвэр гэдээ аваад үзэхлээр одоо дахин төмөрлөлт болсны гэдэг юм зуухнууд байгаа. Өөр бас одоо энэ Берн группийнхэн гээд эдгээр бол энэ зуухыг яаж өсвөлгүй гэхээр нүүрс шатаагаад гарсан газыг ялхуулж аваад газараа төмрөө хайлуулж байгаа. Манай НАКО төлшийн одоо энэ зуух нь бас ижилхэн зарчмаар ажилладаг. Гэхдээ нүүрсээ бүрэн шатаахгүй энэ зууханда одоо 800 градус ерөнхийдөө удаан жигнэсэн байдлаар нүүрсээ шатааснаар газ гарна. Төрөний дурдсан давирхаа гарна, бусад янз бүрийн олон хими элементүүд гарч байгаа. Тэгээд хагас кокс гэдэг ингээд шатсан одоо карбон материалаа бид нар одоо термдээ буцаад брикет үйлдвэрлэх ийм технологи байна. Тэгэхээр бид нар давирхаагаа цуглуулж яваа, газаа уцааж яваа. Газаа болохоор бид нар уг нь бол төлбөгөр бол жижиг оврын одоо турбин тавьж одоо өөрийнхөө хэрэгцээний цахилгаан бий болгох. Давирхаагаа бол экспортод гаргах эсвэл одоо боловсруулах үйлдвэрт бас зарж борлуулах. Ерөнхийдөө бол нүүрснээс бол бараг хаягдл гарахгүй гэсэн ийм утгаар одоо ашиглах гэсэн ийм төлөвлөлт өгн ажиллаж байгаа.